За, өнөөдрийн бичлэгээр би Minecraft Diamond олсон гэдэг бичлэг хийсэн байгаа. Тэрнийхээ part 3-ыг явуулах гэж байна. Одоо би part 3 гэхээр part 3 дээр би Netherite заавал олох гэж үзнэ. Гэхдээ үхэхгүйг бас хичээх ёстой. Netherite олох чинь бас овоо хэцүү штэ. Бас ингээ ухах замд ингээд лава мава тасчхад Nether дотод лава аймар хурдан явдаг. Тийм учраас маш хэцүү. Тиймээс би маш болгоомжтойгоор Netherite олно. Netherite олох өөр нэг арга байгаа. Тэр арганаас юу? Байр чинь ороод байр гэлүүдэн дунд Netherite явж идэм байна лээ. Саяхан би үзчихлээ. Тэгээд ингэнэ. Netherite олоод там орно гэсэн. Тэгээ Blaze Rod яаж магаад, за ямар ч нэг тиймэрхүү юм болно. Тэгээд like, subscribe дараарай. Бас хонхоо асаагаа битгий мартаарай. Ужин subscribe, like sub тавчаа битгий дарахаа мартаарай. За, хэдүүлээ агуу дотроо ингээ mine хийж байгаа дуусгасан. Тэгээд iron мах эдрээ хайлуулад ирэхээ байжсан хэдүүлээ. Энэ iron-гуудаа аваад одоо хэдүүлээ iron armor хийе. Хэдүүлээ одоо ингээд за ингээд энэ ингээд байж. Тэгээ хэдүүлээ анхныхаа diamond-ыг олоод төгсгөсөн. Тэгээ би одоо юм үзэгээ тоглож болохоор та нар зэрэг баг зарим хэсэг нь сонсож магадгүй. Энийгээ идэхгүй, энийгээ гамнаад энэ гахаа мах идчихье. Яг чи гахаа мах хийсээ steak гэсэн. Уншия. Cooked. Ийшээ лава маваатай газар байна. Нэг хэдүүлээ энэ доор юу болсон? What is spawn юу болсон? И water түрүүлвэл бид нарт л хэцүү. Яагаад гэвэл water гэдэснээсээ туяа гаргаад тэр туяанд нь оногдох юм бол аймар хурдан үхчихдэг юм байна лээ. Өмнө би netherite armor өөрөө хэрэгтэй болж байгаад аваад water дээр тулалдаж үзсэн. Тэгсэн чинь намайг гурав зогцсон. Тийм учраас water бүр ёстой аймар хэцүү. Хэдүүлээ одоо энэ доор лаватай газар байсан санаж байгаа байх. Тэгээд лаватай газраас хэдүүлээ юугаа аваад юм? Хэрэггүй юмнуудаа хаяад та хэдүүлээ. Ингээд доошоо хэдүүлээ бас буух баг зэрэг хэцүү. Хэдүүлээ энд iron гэсэн байна. За, iron-гаа авчаад ийшээ яваад Одоо энэ бөөвийг ингэдэм юм лээ. Ингээд цусны дүүргэчихдэг юм лээ ингээд. Ингээд дахиад ганц torch хийж аваад ийшээ элэгтэй газар байд гэж найдаж байна. Элэгтэй газар байх. Оо, gold байна. Би ийшээ дахиад нэг том агуй шиг юм байна. Одоо ч хэдүүлээ лүүтлээ. За, хэдүүлээ энэ олсон gold уудаа халаагаад энгийн gold болно шүү дээ. Тэгээд хэдүүлээ gold apple хийж болно. Чинь gold-ны доороос iron, iron-ы apple lapis. Lapis яаж diamond ингэх үү үзэгчтэй. Одоо үзье. 34 Аймар. хэцүү. За, хэдүүлэнгийнх нь мод дууссан. Хэдүүлэнгийнх нь мод нь дууссан. Яах вэ хэдүүлээ? Хэдэн diamond олчихоо, би бол агуугаас олсон. Тус ийшээ юм байхгүй. Diamond! За, үзэгчид ээ. Хэдүүлээ. Netherite олно гэсэн зорилготой хүрнэ. Ингээд 2 7, ингээд 7 diamond-тай болчихлоо хэдүүлээ. Ингээд За, хэрэггүй юмнууд хэдүүлээ хаячихлаа. No, hell no. Don't die. Die. Наа чи хулд юм бэ? Йой, лава болох чинь. Combo. Яаж энэ зомбиг алаадах юм? Шилт. Үзэгчид ээ, бид тоосчгүй болж байна. Үгүй. Болохгүй. Йоо. Ийшээ би түр явах гэсэн юм шиг болно. Good. How? Яй. Хэдүүлээ тоосчгүй болохоор аймар хэцүү. Яа, үзэгчид ээ, бид нар үхэж байна. Гэхдээ би үхэхгүй хичээж энэ тэмцэн. Би үхэхгүй хичээн мэдээж.. Үзэгчдээ надад нэг аймар IQ-ны санагдчихлоо. За, одоо хэдүүлээ ингэн заяо. Crafting table дээрээ Bucket заяо. Энэ нэг лаваг авахаар явах замаар гэрлэлтэн гэж байх уу? Энийг аваад яах? What the heck? Энэ Diamond байна. Үгүй, ингэх юм бол Ингээд лаваг урлаад ингээд Нүцэрээ. За, хэдүүлээ. Гүн ухааны асуудлаа. Энд лаваг багт уудлаад явна штэ. Яваад ингээд иймэрхүү харанхуй газруудаар ирээд лава багтаа сул тавих юм бол гэрэлтэх юм байна. Би нөгөө гээд. Тэгээд байгаа аймар контрол муутай би. Ингээд Энийг яг дурна. Хэлэхгүй. Ингээд Infinity гэж үзэгчдээ хэдүүлээ Infinity гэрэлтэй болсон. Үзэгчдээ одоо хэдүүлээ мэдээж нэг 8 8 diamond-тай болсон. Ингээд infinity гэж гэхдээ л бас тооцноос хамаагүй муу. Creeper.. хэдүүлээ diamond олмоор байх юм, ийм том агуйгаар явж байж. Энэ дахиад amethyst юм байна. За, хэдүүлээ ингээд л гэрэлдээ яваад л шүү дээ. За. Наадах Iris сайн damage-тэй. Зомби ингээд гоё шотолдог. Охин над руу дайрах хэрэггүй байсан. За, хэдүүлээ. Олигтой юм олохгүй бол бага зэрэг дээшлэе гэж бодож байна би. Ау, ау, ау. Oh my god, энийг хараа. God. Залуусаа, бид төөрж байна. Үзэгчид ээ. Хэдүүлээ. Төөрлөлтүүд байна. За, яадаг үзэгчид ээ, хэдүүлээ. Агуунаасаа гарч нөгөө village-ийнхаа талхнуудыг авч чадах юм уу? Энэ там ам олон талд олж чадах юм уу? Яах юм бэ? Үзэгчид ээ. Чатан дээр бичиж өгөөрэй. Агуунаасаа гарч талхнууд авах юм.. Одоо shield гүй болсон хийж хэцүү юм. Oh no, no. Үзэгчдээ бид төөлж байна. Та like, subscribe дараарай. Тэгвэл би болсон. Тийм like and subscribe, please. Okay. За, like, subscribe дарж гэсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд enjoy. Яанда хэдүүлээ хаа гарна. Энэ навсыг авъя. Амтэн. За, хэдүүлээ torch дагаж явъя. Torch дагаж явбал хэдүүлээ гарах гарцаа олох байх. Йоо. За, хэдүүлээ гарах замдаа орох юм уу? Oh, hell no. Үзэгчдээ, та нар энэ чинь Nether portal барих уу, яах вэ? За, хэдүүлээ Nether болно, үзэгчдээ. Надад diamond байгаа. Энэ diamond-аар pickaxe хэдүүлэнд нь stick байхгүй юм байна. Тэгэхээр хэдүүлээ заавал гарна гэсэн үг. За, хэдүүлээ гарцгаая. Үгүй бол би энэ газрыг үзье ядаж. Яагаад гэвэл варн төрвөл би үхнэ. Надад дор байхгүй, checkpoint тавьж чадахгүй. Гэсэн чинь энэ бүр яг байдаг наац. За, нөгөө том агуйд орж ирсэн байна. За, golden. Хэдүүлээ яг нийтэд орч чадах юм уу? Би дандаа 30 минут бичлэг хийж байгаа. Та нар үзээрэй. Тэгээд хэдүүлээ бараг энэ удаагийнх би энэ чинь part 3 үсттэй. Би part Тэдээ diamond байна. Одоо биднээс блок байгаа. Аа, тэнд байна. За, хэдүүлээ. Дахиад diamond олсон. Тэд цаана дахиад байна. За, diamond аа аваад зөөлөн зөөлөн буугаад тэрийгээрээ тэд дахиад diamond байна. За, байж байгаарай. За, хэдүүлээ. Хэдэн building блок олох. Би одоо энэ чинь Minecraft нэг ах үзээд байгаа юм за юу. Би энэ ахаас төлөвлөж Minecraft энийгээ эхлүүлсэн. Энэ ах тэгээ аль хэдийн diamond, full diamond armor-тай болсон. Nether одоо явж идэв нас. Тэгсэн чинь би бүр энэ ахаас бүр түрүүлж эхэлсэн, гүйцэхгүй байна. Яагаад гэвэл би бүтэхгүй. За. Ингээд үзэгч нараа надад гоё санаа төдлөө. Тэр нь за яадаг санаа вэ гэвэл би энэ видеогоо 40 минут явуулахар боллоо. 40 минут яагаад явуулах гэж байна гэвэл би 40 минутанд Nether ойч янз бүрийн юмнуудаа хийн. Энэ шулан байна. Шулмаас жоохон болгоомжтой. Надад яагаад гэвэл юу байхгүй shield. Шулмаас жоохон хол байхгүй бол Гэс унаа. За, үзэгч нараа. За, байж байгаа хэдүүлэнд нь shield яана, үзэгч нарээ, бид нар үхэх магадлал аймар ихтэй болж байна. Shield гол би хинч гэж shield биш гэж хэлсэн. Тэгээ өөрөө skeleton байх юм бол бүгд. Энэгүй coal юм. За, хэдүүлээ энэ дээрээс идсэн юм шиг. Тийм бэ, нөгөө хэдүүлэнгийнх нь угсаа амьдээ штэ манайхан. За. Гэхдээ энэ агуйнаас нэлээд хэдэн diamond олоод авлаа. Armor хийж өмсье. Тэгээ би бараг вагн болчихсон. Танаас энэ орилдог юм сонссон баг. Тэр орилдог юм дуугарах юм бол вагнд хөрдөг. No. Сэлэмтэй зам. Би энэ агуйгаас 17 XP цуглуулсан байна. Одоо өрөө болж байна. Oh no. Oh no. Үх. Ийм л хэцүү. За, гүйгээрэй. Гүйгээрэй, тэн чи юу? Би нарныг гэдэл гэсэн чи юу садныг гэдлээ вэ? Хэдүүл хамгийн гол нь мод зэрэг юм байх, гадаа орой болж байна. Хэдэн хоног mine хийсэн бол build-ийн блок энэ амьдээс энэ Яй, яй, яй. Зомби ирсэн. Яй.. Нэг болсон. Ингээд зомби ингээ авирчих зав, тэгээ паркур хийгээд гүйж ирэнгүүтээ дэмжлээд юм аа. За, яаж гарна үзэгчид нар аа? Хэдүүлээ тэрэнгээр доош бууж ирсэн юм байна гэсэн чи тэр доо мобууд төрөөд байна. За, хэдүүлээ building блок авч гарах гэж оролдъё. За, үзэгч нараа, хэдүүлээ. Йой. Тэр скелетон энэ доороос хараад унаад үзье. Хэдүүлээ агуунаасаа гарчаад надад нэг санаа юм. Шар уулаараа гүйж гараад тосгоны зүг гүй. За, хэдүүлээ бараг гарах гэж байна. За, үзэгч нараа, албан ёсоор хэдүүлээ маш хэцүү агуунаасаа амжилттай гарсан. Oh no. За, нөгөө ах маань энэ л хэдий Ender Dragon алаад дууссан, бичлэгээ өндөрлгөө байж байна. За, хэдүүлээ Мэхлээ ахыг үзчих үү? За, үзэгч нараа, бидний хандаг гарч байна. Маш олон хоног байсан гэж бодож байна өөрийгөө. За, хэдүүлээ. Гарсан тосгоны маань yes, тэнд байна. Үзэгчид ээ, бид нар агуугаасаа сугараад гараад ирлээ. Албан ёсоор. Та нар лайк дараагүй, лайк дараарай. Цонхоос дараарай. Ингээ аа гэсэн чи юм фонтан бэ? Фонтан бэ? Зөндөө олон хоног унтаарай. Yes. Хэдүүлээ амжилттай унтлаа. Хамгийн гол нь болохоор фонтан намайг ирж гэж бодсон. Үзэгч нараа, бид нар маш олон эпизодыг авсан. Тэгээд үхчихлээ. Та нар одоо бичлэгээ гүйлгэнэ л гэж найдаа. Би одоо чи тийшээ очих гэж үүлээ үйдэн шүү дээ. За, үзэгч нараа, намайг үнэхээр уучлаарай. Надад энэнээс сонголт алга. Хэдүүлээ item авч авах хүртлээ зүгээр бүгдийг нь өсөе. Хэдүүлээ маш хол явсан юмсан. What the? Энд чи сүүлс нь Nether Portal энэ. Гэхдээ би энийг уухгүй. Бид нар бүр хэдэн мянган блок явсан байсан. Ийм snow-ийн газруудаар яваагүй хэдүүлээ. Надад нэг юу санаа, нэг санаа байна. Яадаг санаа вэ гэвэл ингээд цаас авна. Энэ map хэрэгтэй. What the heck? Миний PC still гацаа. Анх Better Minecraft тоглоход гацаад тоглож болохоо больсон. Хэрвээ миний анхны Better Minecraft-ыг мэддэг бол За, хэдүүлээ item олох хүртлээ явна даа. Энэ удаад тэгэх гээд байна уу юу? Хэрвээ та нар энэ яриаг сонсч байвал тэгээгүй гэсэн үг. Тэнд ruined portal байна. Тэнд off босч байна. No. Энэ би хэрэгтэй төлөвлөлт авч. Ваа, дотор Frost Walker-тай гудаг. За. Эхний өрөө гадаа нь ороод тоглож. Хэдүүлээ item олж авч чадах юм болов уу? Яа яа. Well. Яа. Зүгээр. Нэгэд. Воо, яруу TV. Саяны энэ текстийг яасан хүн байх юм бол би Overworld дээр бичсэн чат байна. Яагаад? За, үзэгч нараа ингээ манай survival mod энэ хүрээд дуусна гэж байхгүй. Би одоо өөртөөсөө item-уудаа creative-ээс авлаа. Энэ юу вэ? What? Дотор нь recipe байд юм уу те? Өөртөөсөө бүхий л юм аа. Хэтрүүлж авахгүй би. За, хэдүүлээ бууя. Буугаад өөртөөсөө юмнуудаа creative-д л авъя. Хэдүүлээ. Iron armor өмссөн байсан. Тэг shield-ээ эвдэлсэн. Тэг shield байхгүй байсан бол хэдүүлээ амьд авах байсан. Тэг Iron Sword, Spear, Copper Spear байсан. Сүх чулуу. Iron Pickaxe. Тэгээ бөөв дээрээс хэдүүлээ нэг бөө skeleton-оос аваад тэгэд энэ хэдүүлээ хэдэн байсан. Тэгээд хэдүүлэнд Flint Steel энэ хэдэн сум байсан. Ямар ч хэдэн сум байсан. Аймар бага гэхдээ. Хэдүүлээ өөрсдөө дөрвөн сум аваад ийшээгээ хийчихье. Тэгээ хэдүүлээ өөрсдийнхөө энэ Gold гэдгийг бол би санахгүй байна. Ямар ч хэдүүлээ 9 diamond байсан. Аа, эндээс ганц төмөр гарч ирнэ гэж байхгүй. Би зүгээр. Би одоо хоолтой. Йоо, хэдүүлээ 9 diamond-тай агуугаасаа гарах замдаа нас агуугаасаа гараад явах замдаа нас барсан. Үгүй, ийм gold байгаагүй хэдүүлэнд ийм gold бас зөндөө байсан. 16 байсан байхаа. Ингээд тэгээ emerald нэг 8 байсан байхаа. Та нар бичлэгээ бага зэрэг ухраагаарай. Энэ нилээд унтах байх. За, ингээд энэ бид нар байгаагүй Iron ч байгаагүй байх та. Coal бол биднээс нэг 20 хэд байсан. Нэг 17 авчи. Тэгээ water bucket. Тэгээд хэдүүлэнд нь өөр хэлэхдээ юм зум coal, emerald, gold. Энэ gold, за, иймэрхүү л ингээд хэдүүлээ өөрийгөө survival болгоч. Нилээд их юм хэрэгсэн байхаа хэдүүлээ. За, хэдүүлээ ямар ч мод авах гэж байгаа гэсэн тул мод авна. What?. Та нар энийг буруу гэж мэднэ гэхдээ би Minecraft зөндөө хийсэн. Тэрнээс би дандаа гутардаг тул би Creative Sword-ээс хэсгийг нь авсан. Тэгээ хэдүүлээд нь хоол байсан. Энэ хоолоо яах вэ, дахиад базаачихна. Ямар муухай өгч вэ? Над creeper байна гэж би бол бодоогүй. Тэгээд ч хэдүүлээ ингэнэ. Өшөө авна. Өс санана гэсэн чи энэ village ах юм. Үү, энийг хэдүүлээ яагаагүй, эзлээгүй village юм. Энэ village-ийг эзэлнэ. Би уурандаа савсайж байна. Энэ village-ийг би заавал эзэлнэ. Энэ tomato-г нь авчи. Tomato-г нээж. Том залуу. Oh no. Бидний том залуу буландаж байна. So хүмүүсээ, бид нар там болохын тулд лава хэрэгтэй. Лава чинь харин ойр аваас олдох магадлал хэд байд юм бол. За, table цуглуулчихъя. Хоол гэсэн үг table чинь. За, хэдүүлээ. Хэдэн минут, 43 минут болсон байна. За, хэдүүлээ ингэе. Морь унах хэдүүлээ имэйл байхгүй. Имэйл байхгүй бол бид нар морь унаж болохгүй. Энэ бол аймар гоё морь. Эмээл унахын тулд iron хэрэгтэй. Тэгээ бас хүний ноос. Crafting table хийгээд хэдүүлээ энэ морийг заавал авна. Морьтой болно. Эмээл хийгээд. Тэгээд За, хэдүүлээ морьтой болсон. Би чамайг авч явна. Удаан байна хамаагүй, явах замдаа өөр морь болчих. Энэ чинь. Байж байгаа. Тэр village-ээс хэдүүлээ ор аваадах юм. Нөө мөрдний маань алдад үсэр маань үсрэлт маань яач вэ? Үсрээд гар. Үсрээч. За, хэдүүлээ. Унтаад өглөө боллоо, ороо авчи. Надад fishing хэрэгтэй. Tree байна. Надад bow байгаа. За, хэдүүлээ. Холын анд. Нөө ruined portal гэсэн тэр ruined portal-аас хэдүүлээ. Лаваг нь аваад лавагаа нь хэдүүлээ. Obsidian болгоод pickaxe хийж байгаад яах вэ? Хэдүүлээ. Nether орох уу? Би Nether орно гэсэн зорилготой болон хүрмээр ах юм. Даанч 46 минут болсон. За, энэ би эпизод 5 хийнэ гэсэн бол худлаа яаж таалаа. Би эпизод 8 8 л хийнэ. Нэг ах бүр эпизод 10 10 яа даваа яваад ахт чинь би яг 8 хийсэн дээр. Йоо, ингэвэл ёстой лаах юм шүү. Ингээд зүгээр speed ингээд урагшаагаа ингээд дайчилсан. Мормонтой гузнаараа дайчилсан. Тэ манайхан. Тэр мормон орж болохгүй юм биш. Тэгэхээр морио би эмээлийг аваад үлдээнэ гэсэн үг. За, чи буцаад их амьдралаа хөөгөө явхан дээр миний бэр минь. Воо! Skeleton толгойг ингэж харж байна. За, хэдүүлээ нөгөө Ruined Portal-ыг олж чадах юм болов уу, яах юм бол? За, хэдүүлээ яад там асч бичлэгээ дуусгая. Эсвэл нөгөө Ruined Portal олж ядаж. За, та нар одоо бараг уйдж байгаа байх. Энэ доторхыг ухаад гоё байх гэж бодож заяа. За, тэгэхээр энийг буулгана. Үгүй, надад төмөр юм хэрэгтэй. Надад төмөр хэрэгтэй санагдав. За, тэгэхээр ажиллая. За, хэдүүлээ. Нөгөө газараа олж чадах юм уу? За, хэдүүлээ. Маш ол явсан байна. Ядаж би юм үзэнгээ тоглож байгаа болохоор надад хамаагүй амар зүгээр байна. Яг уул нь иймэрхүү газар даа л байсан те манайхан. Ой, цас ороод нөгөө. Ингэж харагдах. Өнгөлөг мод. Өнгөлөг модыг байх юм байна. Би жишээлбэл өнгөлөг модыг за би мэдлэгийг хийе. Yes. Манай evening. Бид нөгөө юунд болоо олж чадах юм уу? Ямар хол явж байна? Танаа cobblestone барьж байна. За, миний анд морь минь. За, би сул тавилаа. Чи надаас хол хүссэн газар руу яваарай. Та нар жоохон бичлэгээ гүйлгээд үзээрэй. Үгүй бол энэ хэсэг бага зэрэг гүйлгэх магадлалтай.. Яа, юу вэ? За, би Ruined Post орцлоо. За, нэрээр дараа бичлэгийг өндөрлөе. За, хэдүүлээ. Идлээ Ruined Portal дээрээ. Энэ Ruined Portal-ыг засаад Nether хэдүүлээ. За, эхлээ авдарнаас нь энэ юу вэ? Fire button. Efficiency. Оо, flint and steel. Nice. За, хэдүүлээ. Crafting table гэсэн чинь crafting table-ээ тавиад энэ чинь diamond гаргаад stick хийгээд diamond энийг хийгээд энийг хий. Тэгээд shield хий. Энийг нь авахгүй бол ажилгүй юм лээ. За. Яа. Байж байгаа энэ лаванууд нь хаана нэ? Энд чинь Sweden Ruined Portal дээр лава байх ёстой. За, яг энийг нь эвлээд авч. Одоо хэдүүлээ энийг нь эвдэлж яагаад ингээд энийг эвдлээд за хэдүүлээ. Оноо. Энийг яаж ажиллуулах вэ би? Өө, тэнцээ юу shipwreck шүү дээ. Яг энэ ямар аим shipwreck вэ? Энэ авдартай газар нь хаана вэ? Энд бол нь дахиад авдар байдаг даа. Энэ саяных байна ингээд. Oh no. Үзэгч нараа, хэдүүлээ Nether орно гэсэн зорилго маань бараг л биелэхэргүй болоод байна. Би бараг нэг цаг гарan тоглолоо. Nether орох гэж ёстой үүлээ үзэж байна. Энд лава байхгүй бол би Nether орч чадахгүй. Тэр лава ингэ байхгүй байгаад байна. Нийт 10 ширхэг надад obsidian хэрэгтэй байдаг. Тэр obsidian-уудыг нь ухаж үзье. За, хэдүүлээ. 10 ширхэг obsidian хэрэгтэй. Хэдүүлэнд нь 6 7 байна. Тэгэхээр 3 дутаж байгаа л гэсэн үг. Заавал. Тэр ингээ 3 юу дутчихлаа хэдүүлэнд нь. Бараг миний бичлэг 1 цаг болчихлоо. Би одоо лава бүл олмоор ах юм. Лава бүл олчихвол би нөгөө нэтер орчихно. Ийшээ орд юм уу? Ийшээ орж лава хийнэ гэж яах вэ? Би ганцхан зураг ашиглаж мэдэлгүй маань. Minecraft дээр. Йоо, би амар уучлаа, guys. Help me. Shader-ийг багасгасан. Байж. Энэ юу? Энэ агуйгаас би лава олно. Гүүгээрээ. Яй. Одоо dungeon ороод би утсаа ямар Receive blessing гэнэ. Би ямар blessing хаана очив? Баруун дээр юм байна. Хүнжи. Эжи. Sunbird's blessing гэнэ. Diamond. Өнөөдрийнхөө бичлэгийг үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд таалагдсан бол like and subscribe.